Швейцарын Давос хотод дэлхийн эдийн засгийн чуулганд оролцсон Монгол улсын ерөнхийлөгч цахиагийн элбэг дорчид профессор Клаус Шваб баралглалаа. Уулзалтаар ерөнхийлөгч элбэг дорж Давос зүүн хойд Аз хуралдааныг Улаанбаатар хотод хүлээн авч зохион байгуулах санал тавьж байгаагаа илэрхийлжээ. Улсын хурлын чуулганы Баасан гарагийн үдээс өшх нэгдсэн уралдаанаар Монголын 2015 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний өвжид сангийн 2015 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2015 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн 3-4 дахь хэлэлцүүлгийг хэлээ. Байнгын орооны танилцуулгатай холбогдуулан гишүүдээс асуулт гараагүй тул 2015 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай тогтоолын төслийг батлах санал хураалт явуулахад нэгдсэн уралдаанд оролцсон гишүүдийн 86.7% дэмжснээр батлагдлаа. Шинэ үе продакшны жүжигчид Өвөр Монголын өөртөө цэц хооронд осолд орж жүжигчин биелгүн харамсалтайгаар амьнасаа алдсан талаар бид мэдээлсэн. Харин тус продакшнаас албан ёсны мэдэгдэл гаргасан байна. Үүнд 2015 оны 1-р сарын 23-ны өглөө Өвөр Монголын өөртөө цэц хорны зүүн үзмчин хошуунаас хайлаар хот руу нисэхээр онгоцны буудал руу шинэ үе продакшны жүжигчид суудлын 3 автомашинд хуваагдж суусан бөгөөд арын машин жүжигчин биелгүн алтан сүх ингчин нар хамттай явсан юм. Гэтэл тэдний сууж явсан машины хажуугаас хүнд даацын чингэлэг атсан машин хүчтэй мөргөж осол гаргалаа. Уг ослын улмаас манай жүжигчин биелгүн газар дээрээ насварж жүжигчин ингчингийн хавраг гэмтсэн бол алтан сүх азар гэмтэл аваг болно. Бидэнд нөхөж баршгүй хүнд гарч тохиолоо бид их харамсч байна хэмээжээ. Монголын залуучдын албаны дэргэдэх залуучдын хөдөлмөрийн төв бирж Party Time хөдөлмөрийн ярмгийг Баасан гараг зохион байгууллаа. Party Time хөдөлмөрийн ярмагт нийт 1000 гаруй оюутан залуус оролцож 789 ажил хаагч бүртгүүлснээс байнгын ажил 153, цагийн ажилд 288 ажил хаагчийг шууд зуучилсан байна. Оюутан залуусын хувьд ажил хичээлийн хажуугаар хийж болох бүхэл ажлын байранд бүртгүүлжээ. Авлигатай тэмцэх газар олон нийтийн оролцоонд тулгуурсан хөндлөнгийн хараат ус шинжээчдийн багийг ажилуулж төрийн байгууллагын авлигын эсрэг 2014 оны үйл ажиллагаанд үнэлгээ хэлгэсэн мэлээ. Хөндлөнгийн шинжээчдээ Төв Ховд аймгийн авлигын эсрэг үйл ажиллагаанд хангалтгүй үнэлгээ өгсөн бөгөөд үүний мөрөөр авлигатай тэмцэх газараас Дээрх аймгийн засаг дарга нарт авлигаас өргөдсөн сэргийлэх үйл ажиллагаагаа сайжруулах эрчимжүүлэх чиглэл өгчээ. Авлигатай тэмцэх газараас мөрдөн байцаалтын ажиллагаа явуулж шалгасан иргэний хариулт шилжилт хөдөлгөөний ерөнхий газрын хяналт шалгалтын улсын ахлах байцагч Пунцаг нарт толгойдох хэргийг эрүүгийн иргэн анхан шатны 2-р шүүхийн уралдаанаас Пунцагт эрүүгийн хуулийн тусгай ангийн 268-р зүйлийн 268-1 зааснаар 1 жил 6 сар хорих ялагнагдуулж бүгд найрамдах хятард улсын иргэн Жан Юу Шинд эрүүгийн хуулийн тусгай ангийн 269-р зүйлийн 269-1 зааснаар хөдөлмөрийн үсний доод хэмжээг 50 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээ. Монгол улсад төр оршин суух Жарон Линд эрүүгийн хуулийн тусгай ангийн 270-р зүйлийн 271 зааснаар хөдөлмөрийн үсний доод хэмжээг 5 дахин нэмэгдүүлсэн хэмжээгээр тус тус торгож хэргийг шийдвэрлсэн байна. Мэргэжлийн сумо бүхийн 69-р их аварга Хакуха даваа жаргал өчигдрийн барилдаанд Йокосуна Кокори Анандыг давснаар Японы мэргэжлийн сумо бүхийн дээд зэндэнд 33 удаагаа төрүүллээ. Иймхүү тэрээр сумо бүхийн түүхэн дэх бүх цаг үеийн хамгийн олон төрүүлд хүрсэн бөхөр тодорч өчигдрөөс эхлэн хинэ ч очиж үзээгүй шин замаар алхаж байна. Хакуха аварга сумо бүхийн хамгийн олон төрүүлсэн бөхөр тодорч буй энэ машаад мөн нэг ч үнэлгүй бүх өрсөлдөгчтэй ялж төрүүлсэн юм.